Эй, за юу яцхан? Rust байна. За, хэдүүлээ. House of the Dragon ярилцъя. За, Valar Morghulis гэдгийг хараагүй хүмүүс байж магадгүй, өмнө харж байгаа хүмүүс байж магадгүй. Анх 2017 онд Season 7 яг юу яаж хад ярьж хад гарч хад бид эд Valar Morghulis гэж нёг шоуг хийжсэн Sky Media-тай хамтарч болол тухайд яг энэ шоуг 4-5 еписод хийлүүлдэй. Ингээд хийжсэн байдаг аа. Тэгээд тэр юу нь яг миний анхны одоо юм видео ревю ч юм уу, видео одоо энэ дуртай юм надаар хийсэн, яг ярьсан, яг тустав зориулж хийсэн видео юмнуудыг бол яг тэрүүгээр ихсэн байдаг. Тэгэхээр in a way Valar Morghulis миний анхны одоо YouTube видеонуудын нэг гэж хэлж болно. Ага, тим төрлийн контент гэвэл скамидэд автаж хийжсэн. За тийм тухайн үед тэгээд Valar Morghulis дээр яг идрээ адиа, за тэгээд тийм зоригт гурав зочноор оролцоод хамт ер нь ярилцаад тэгээд Game of Thrones-ийг ярилцаж ингэж ийм шоу бол хийжсэн. За тэгээд Valar Morghulis-ийг дараа нь ганц хоёр удаа хийж үзээ, тэгээд ер нь бол зогсчихсан байсан. За тэгээд House of the Dragon цувралыг бол удаан хүлээсэн. Анх зарлагдсанаас нь хойш за хоёр цуврал зарлагдаад, нэг нь pilot буюу одоо эхний эпизодынхаа зураг авалтыг авчаад цуцлагдсан. Long Night гэдэг нэртэй цуврал байсан санагдаж байна. Бүр эртнээс хэдэн мянган жилийн өмнөх үйл явдлыг авсан Naomi Watts жүжигч гол дүрүүдийнх нь нэг тоглосон юм цуврал бол байсан. Тэгээд pilot episode буюу одоо эхний эпизодын зураг авалт авчаад тэрийг хангалтдаг уу гэж үзсэн учраас цуцлагдсан. За нөгөөх нь House of the Dragon. За энэ бол мэдээж Fire and Blood номнос сэдвүүлж байгаа. Гэтэл энэс сэдвүүлээ гэд энэ ном тэр чигээрээ гэсэн үг биш л те. Энэ номнос гол одоо plot point те, гол өрнөл юмудаа л авж байгаа. Санаа авж байгаа. Тэгээд George R. Martin өөрөө House of the Dragon дээр нэлийн шууд оролцоотой байгаа учраас ер нь бол юу яаж өрнөл гол асуудлууд те, гол plot point юмнууд дээр нь бол өөрөө зөвлөгөө өгөөд тэгэд явж байгаа. Яа өөрөө зохиолын бас бичлцээд ингэ явж байгаа. Гэхдээ Ryan Condal бичэн, гэхдээ оролцоо илүү ихтэй. Game of Thrones-ийн сүүлийн эдэн сизнийг бодох юм бол за ийм байгаа. Тэгэд эн чинь бол Fire and Blood Chiefs эхний chapter штэ. Энэ юу хүртэл Aegon the Third 3 дугаар Aegon хүртэл. Aegon эхний Aegon. За энд одоо эхний Aegon харагдаж байна. Тэгэ Rhaenys Visenya гээд одоо хоёр ихчтэй ихнэр ихнэр нэ. Аа тэгэд энэ за чинь сонирч чи яг юм биш юм шүү. Мон ч юм. I don't know. Doesn't matter. Ямар ч байсан Fire and Blood-ийг сэтэлж чад. Тэнгүүт энэ ингээд эхний 100 гаруй жилийн. За энэс хойшоо дахиад 120 30 жилийн, 130 40 жилийн 150 ч юм уу баг жилийн түүхтэй Fire and Blood-ийн 2 дугаар хэсэг гарах ёстой байгаа. За энэ дунд бол Dance of the Dragons байгаа. Гол болж байгаа үйл явдлуудын нэг нь. За Dance of the Dragons бол одоо 1-р жихэрс хаан бага юуны ач хүүн. Aegon the Conqueror те. Aegon хааны анх 1-р Aegon хааны ач хүү үүж Harris. За Harris бид нар House of the Dragon эхний эпизодыг бүр эхнээс энэ дэр харсан. Одоо The Old King гэж нэрлдэг хамгийн олон жил юу барьсан одоо хаан суудл суусан те. Ийм хаан байдаг. За тэгээд тэрнээс хойш явсараад Aegon одоо юу тэнчэнээс юу л эхэлж байгаа юм л та. House of the Dragon дээр болж байгаа үйл явдал, за Dance of the Dragons гэдэг нь House of the Dragon цуврал бол ерөөсө гол юм нь, гол төгсгөл, гол өрнөл хамгийн том юмнууд нь House of the Dragon дээр биш, Dance of the Dragons. За тэр юу вэ гэхээр Targaryen-чүүдийн иргэний дан гэх юм уу, одоо хоорны civil war гэхээр иргэний дан гэхээр зөв зөв хоорондын те. За тэрний суурь бол тавигдж байгаа гэдгийг одоо юун дээр бол анзаарч байгаа. House of the Dragon цувралын эхний хоёр эпизод дээр бол хара анзаараад ихэлсэн баг гэж бодож байна. За одоо хоёр эпизод гараад бас эхний эпизод ялангуяа гараад хит хонц учраас бүх деталь юмнууд энэ ярмааргүй байна. А гэхдээ ерөнхийдөө хэлэхэд бол House of the Dragon цуврал бүр маш их таалагдж байгаа, маш сайн хийцтэй байгаа. Хүлээлтийг бол давсан гэж үгүй, миний болон маш олон хүний хүлээлтийг давсан гэж би бол хувьдаа бодож байна. Тэгээд үзэгчлэлд бас таалагдж байгаа гэж найжин. Кастинг үнэхээр гоё байгаа. Милли Алкок гэж австрал жүжигчин Ренерад тоглож байгаа. Пади Консидайн гэж одоо бас туршлагатай жүжигчин Висерист үнэхээр гоё таарж байгаа. Дүрэ гоё гаргаж чадж байгаа. За тэгээд одоо бас хашид одоо маш олон жилийн туршлагатай мундаг жүжигчин Рисифанс Hand of the King буюу Otto Hightower тоглож байгаа. Үнэхээр гоё таарж байгаа. Би бүр Otto-д ямар амар гоё таарсан юм. Яг уу Рисифансын кастинг харж байгаа санагдаж байсан. Гэхдээ бүр яг үзээд бол бүр ингээд үнэхээр гоё санагдаж байгаа. За тэгээ Корлис Виларионы жүжигчин дээр юу гээл Рейнис Виларион, Рейнис Принцесс Рейнис Виларион
яг энэ каст Мэтт Дэймон, Мэтт Дэймон тоглож байгаа тий. Мэтт Смитийн тоглож байгаа Дэймон Таргариен тий. Ингээд кастууд бол үнэхээр гоё байгаад байгаа. Тэгээ одоо туршлагатай жүжигч одоо Мэтт Смит ч юм уу, Пади Консадайн хийн тий. Риси Фанс энэ төргээ туршлагатай жүжигч байгаа. Тэрнээсээ гадна одоо шинэ царайнууд тий. Одоо Мэтт Милли Алкок одоо хийн Рейнира. За хийн тоглож байгаа. Элисент Хайтауэр тоглож байгаа залуу жүжигч гэх мэт. Ийм юунууд бол байна. Залуу мундаг жүжигчд бол гоё орж ирж байна. А тэгээ дээрэс нь юун дээр тастн дээр нэмэгдээд явахгүй дөрөв зөндөө байгаа. Цаашаа нөлөөтэй болох. Тэгээ зөвхөн time jump нь яаж явах вэ гэдэг сонирхолтой байна л да. Эхний хоёр эпизод дөр бол орой одоо ерөөсө time jump хийсэнгүй шүү дээ. Тэнгүүт ч одоо time jump хийх нь бол тодорхой дээ. Одоо цагийн хамгийн мундаг залуу жүжигчдийн нэг Оливия Кук House of the Dragon дээр байгаа. Одоо Alicent Hightower-ын насан турш хувьбар нь одоо time jump дээр 10 орчим жилийн тий time jump гарна 10 дор хаяж 10 жил байх. А тэгээд дэр хин хоёр ч Alicent Rhaenyra хоёрыг ч одоо 15 6 таа гэж гарч байгаа шүү дээ. Яг одоогийн байдлаар. Тэгэхээр тэр хоёр бол 25 6 таа дүр нь тоглох байх гэж бодож байна дор хаяж. А тэгэнгүүт 30 таа ч юм уу. Тэгэнгүүт яг time jump яг тодорхой зүгээр тэр нь яг эхний хоёр эпизод ерөөсөө яг энэ дүжигч дээрээ сойроо тавьчих шууд time jump хийхээр одоо 3 дээр ч юм уу магадгүй 4 дээр би бол дараагийн эпизодуудын трейлерыг үзэхгүй байгаа. Jump хийхээр жоохон сонин санагдах байх гэж санаа зовж байгаа. А тэгээ каст нь өөрсдөр нөгөө дүрийнх нь каризма ч юм уу дүрийнх нь одоо авсан ойлголтын үзэгчдийн хувьд тэр нь өөрчлөгдөх гэж жоохон санаа зовж байна. Тэмс жүжигчдийн хан талаас бол санаа зовж байгаа зүйл алгалт байна. Оливия Кук гэж мундаг жүжигч юм аа. За тэгээ бусдын ч гэсэн мундаг каст байгаа учраас. За тэгээд жижиг деталлууд өөрчлөгдсөн баа мэдээж. Юультай энэ нэг Fire and Blood ном өөрөө яг одоо Game of Thrones-ийнхээ одоо A Game of Thrones болон A Song of Ice and Fire галмчны дуу цувралынхаа яг номнуудаас өөр л дөө ямар утгаар вэ гэхээр тэр бол шууд болж байгаа үйл явдлыг харуулдаг. Бид нар дөрүүдийн хэсгүүдээс тэ дөрүүдийн бодол мэдэрж байгаа зүйл харж байгаа ингээ болж байгаа юмнуудыг дөрүүдийн өнцгөөс хардаг уншдаг тийм. А тэгвнгүүт Fire and Blood ч нь болохоор нэг юм мейнстрим бичсэн одоо түүхийг өгүүлж байгаа юм юу байгаа хгүй бичвэр тэ энэ ертөнцийн дотроо. За тэгвнгүүт энэ яг одоо энэ гэж байна. За энэ чинь мейстер хэм блэ? Арчмейстер Гилдэйн. Тий Арчмейстер Стаделийн Арчмейстер Гилдэйн гэж ийм одоо мейстрийн бичсэн одоо ийм одоо түүхээр явж байгаа хгүй. Тэгвнгүүт чинь яг энэ хүний бичсэн ямар явж байгаа юм шиг ийм бичвэр учраас одоо тэдэн хонд ийм юм болж исэн. Ийм юм босныг бид нар мэдэх боломжгүй. Яагаад гэвэл хайжууд нь одоо хүн байгаагүй, тэрийг бичих мейстер байгаагүй гэдэг ч юм тэмдэглээгүй. А тэгээд ийм Grand Master Monk нь тэгээд нэг Septon химэлээ. Тэгээд өнгөт Mushroom гэдэг нэг Fool та одоо нэг за Fool ер нь тийм юм Grand Mushroom гэх нэг сонирхолтой дүр ба тэрийг цуглаар олж ирэхгүй бах. Тийм иймэрхүү хүмүүсийн ярьсан, experience хийсэн эсвэл бодсон ийм юмнуудыг нийлүүлж юм зохиол бич одоо өрнөл бичсэн болж таарж байгаа байхгүй тэрийг нь одоо ном болгож бид нар уншчаа гэх юм уу. Иймэрхүү. Тийм учраас энэгээр би юу хэлэх гээд нэхэр House of the Dragon цуврал дээр болж байгаа явдал одоо оо энэ амшгаа биш байх. Оо энэ тийм байх гэх юм жоохон баг болж эхэлж байгаа байхгүй яа. Ер нь бол Ryan Condal одоо энэ цувралын үндсэн showrunner үндсэн зохиолыг бичиж байгаа хүн болон гэхийн Джордж Мартин өөрөө ч гэсэн илүү чөлөөтэй одоо юу яах бичвэрээ хийхдээ илүү өрнөлөө илүү чөлөөтэй хийх илүү боломжтой болж байгаа. Ер нь creative эрхчлөө илүү их гарч ирж байгаа гэсэн үг. А тэгээ мэдээж гол том өрнөл юмнууд бол хിവэрээ байх нь ойлгомжтой шүү дээ. Том өрнөл, том үйл явдлууд те. Гол emotional юмнууд юм ч юм уу. А тийм хിവэрээ байх нь бол ойлгомжтой. Ийм байгаа. Тэгээд зарим нэг өөрчлөлт одоо жишээ нь Alicent болов юун дээр энэ хоёрын насны зүрх 6-7 он насны зүрхтэй гэдэг Рейнира баяр та. Рейнира жоохон 7-8 та байхад нь хин Висерис өөрийнхөө заламчлаа гэж зарладаг. Висерис өөрөө залуухан байдаг. Рейнираг хүүхэд тогт чинь Висерис чи 28-9 байдаг л үү дээ. Тийм байдаг ер нь бол. А тэгээд Алисентиг 16-7-тойд нь хин Висерис гэр юу яхад гэрлэхээр болоход хин өөр Висерис өөрө 27-28-9 Алисент 16-7-той байдаг санагд чинь. За нэг тиймэрхүү. Тэгэхээр ер нь насны зүрх юм арай гайгүй. А дээрэс нь нэг тийм өөр байдаг. А юун дээр бол цурал дээр харин насныхын зүрхний өмнө хүнд а гэхдээ тэр нь бол энэ ертөнцөө бас илэрхийлж байгаа. Тэг өнгөд цурал дээр харин гой хийсэн өөрчлөлт бол Ренира Алисент хоёрыг
адилхан насыг нь ойролцоо олгоод 1-2 насны зүрхт, 1 мэгл насны зүрхт юм шиг байна, тийм болгоод найзууд болгоцсон айгуу гоё. Тэр нь одоо ингээд яг айгуу гоё юмны суурь тавьчих цаашаа яах вэ гэдэг айгуу сонирхолтой. А тэгэд би ер нь бол эпизод ба эпизод ревю хийгээд яваа та тэгтээ яг энэ номын уншсандаа тий номын номн дээр болตก иймэрхүү юмнуудын спойлер молер гэж би нэмж ярихгүй. Спойл хийхгүй. А ер нь бол яг цуврал дээр гарсан юмнуудаар нь яриад явна. А тэгэд за цуврал дээр нэмж ярих production. Үнэхээр гоё харагдчихлээ. Маш их мөнгө татсан мэддэг чаа. Тэгээ зүгээр нэг мөнгө татсан мэддэгтээс гадна quality тий сайн уран бүтээлчдэр одоо дамжуулж тэр мөнгөө зөв ашигласан гэдэг нь харж байгаа. Production designer, costume designer тий зураг авалт, дэвлүүлэг, CGI хүртэл. Яг мэдээж зарим нэг CGI бол юу гэдэг улаан цай мэддэгтгэр байгаа. Гэхдээ энэ чинь хичнээн мөнгө цацаа телевизийн цуур шүү дээ тий. Одоо 200 сая кино биш. 300 сая кино ч юм уу CGI тий байдаг тий. Тэгэхээр CGI бол энэ дээр би хангалттай сайн гэж бодож ихэнхийг нь. Аа тэгээ зураг авалт үнэхээр гоё. Тэгээд одоо Dragonstone episode 2 дээр Dragonstone-ы ямар амар гоё харуулав. Эхний episode Red Keep болон юуг King's Landing хотыг ямар гоё харуулав. Тэгэд тэр нь ч нэгдүгээрт үзэгчтэй гоё, хоёрдугаарт энэ цуврал өөрөө тийм олон газар үйл явдал болохгүй. Аа ер нь бол King's Landing, Dragonstone дээр л гол өрнөл явна. Яг магадгүй Old Town ч юм уу, Vale ч юм уу, зарим нэг location юм. Одоо юу, Essos-ын зарим нэг хотууд ч юм да, Free Cities. Ялангуяа Tirosh, Pentos Center гэд зарим нэг газар гарч магадгүй. Гэхдээ ер нь бол энэ хоёр газар дээр л ихэнх юм нь өрнөнө. Тийм болохоор тэрийг гоё гаргасан бас гоё гэж бодчихно. Тэгээд episode 1 дээр мэдээж шууд Jaehaerys-ийн талаар яриад тэрэн дээр ингээд нөгөө нэг насанд хүрсэн том болцсон Rhaenyra аа хатлаар яриад эхэлж байгаа. За тэрэн дээр бол Eve Best гэж үжих чинь Eve Best блээ Emma Darcy нь үлээ. За яана. Emma Darcy яха. Eve Best ч нөгөө Rhaenys тоглож байгаа зүгт чинь санагдчихэйн. Аа тэгэд Rhaenyra яг аа хатлаар яриад та манай аав ингэж сонгогдсон гэдэг яриад эхэлж байгаа. Аа тэгэд opening title бол яваагүй та зүгээр Targaryen House Targaryen-ийн одоо энэ тэнд гараал сэжиг гараал ингэ шууд эхэлж байгаа. Аа харин хүмүүс яг бодожсэн та яг opening title ямар байх вэ? Айн хөвөр байх вэ? Үгүй байх вэ? Шинэ ай байх вэ? Ямар төсөл гарах вэ гэж өсөн episode 2 дээр Game of Thrones-ийнхоо аяар явсан. Тэр нь надад амар таалагдсан. Ягаад тэр заавал яг тэр story-нд наадах албагүй аа шүү дээ. Тэгээд дээрэс нь хитрхи iconic. Хитрхи iconic. Тэрийг өөрчлөн гэдэг бол хэцүү. Тэрийг давна гэдэг хэцүү. Өөрөөр Рамин Жавади аль аль цогцлын хөгжмийг бичиж байгаа. Гэхдээ тэрийг давна гэдэг хэцүү. Тэр нь iconic учраас. Аа тэгээд харин юун дээр episode 2 дээр гарч байгаа opening бол үнэхээр таалагдсан. Тэр нэг өнгөцөө үсэд яг юу болоод байгаа мэддэхгүйгээр зүгээр дүрслэн сонирхолтой ч гэсэн ингээд амар ойлгомжгүй юм шиг яваад өнгөрч байгаа юм бодо. Тэр үйл ерөнхийдөө юунаас эхэлж байгаа? Бүр Valeria-гаас эхэлж байгаа. Valeria-гаас эхлээд Aegon the Conqueror, Rhaenys, Visenya хоёрын үхэлтэй. Тэр ингээд тэмдэгнүүд гарч ирэл цусаар цусанд ингээд одоо живэч юм уу цусанд автчихж байгаа. Тэр болгон дээр дүр үхэж байгааг харуулж байгаа. Хөшөө хаан Jaehaerys нас урж байгаа тэр дунд те 2 дугаар анх 1 дугаар Aenys хаан одоо хиний хүү Aegon-ы хүү энэ төргээд тэ ингээ явсаар байгаад сүулт нь хин дээр ирж байгаа. Тэр чинь хамгийн сүулт нь хин өгч чинь ямарчсан ингээд явсаар байгаад ирж байгаа. За одоо чинь тэнд чинь ингээд Jaehaerys Хөшөө хаан Jaehaerys 13 хүүхэдтэй байсан те. Алисан хатан тэр хоёр. Тэгэхэд чинь тэнд чинь ингээд яг Jaehaerys-ийн одоо их тэмдэг аваад ингээд цусан давтахад ингээд 13 одоо тусдаа ингээд урсж байгаа давтаж байгаа гэдэг ч юм уу. Тэр нь одоо юу илэрхийлж байгаа нөхөр 13 хүүхдтэй байсан гэдэг нь илэрхийлж байгаа гэдэг ч юм уу. Иймэрхүү гоё одоо анзаарч болох деталь юм айгүй гоё байсан. Тэр нь бас айгүй таалагдлаа. Аа тэгэд мэдээж Game of Thrones сурвалтай адилхан зүйл өөр зүйлүүдээс нь ярьж. За өөр гэх юм бол энэ чинь Game of Thrones айгүй олон газар бүр хоёр тв дээр нэг твээс олон газар тэгээ хоёр тв дээр амар олон өөр газар олон өөр дүрийг дарж байгаа олон юм болж байгаа юм эпик том стори. А энэ бол эпикийн хувьд л эпик а гэхдээ энэ бол маш түрүүн ярьсан маш цөөхөн газар болж байгаа цөөхөн дүрийн талаар а гэхдээ одоо адилхан тийм мөртлөө адилхан зүйл нь юу вэ гэвэл политикс мэдээж политикс а тэгээд тэрийг бол агуугаа ярьж байгаа одоо Корлис Виларионыг хүсэж байгаа зүйл юу вэ те Дэймон юу хүсэж байгаа Дэймон Ото Хайтавер хоёрын хоорондын зөрчилдөн Висерисийн одоо сайн хүн тэ Висерис сайн хүн ч гэсэн муу хаан байна гэдэг яг юу хэлж байгаа хүчрэхэг хүчтэй хүн биш байна гэдэг юу хэлж байгаа тэ шийдвэрлэг одоо шийдвэр гаргахтаа муу гэдэг ч юм уу энэ бүхнийг яа энэ бүхэн яаж нөлөөлж байгаа хаан бахад тэр нь яагаад асуудалтай байгаа гэдгийг бол эхний хоёр эпизод дээр хангалттай бай харуулсан гэж бодчих. Тэгээ улам цаашаа тэр нь гой хөгжүүлэгдээд явах бах. Тийм. А тэгэхэд ерөөсөө юунаас Game of Thrones сувралаас сайн байсан зүйлээ алдаагүй юмнууд юу вэ гэх юм бол политикс синууд те диалогууд үнэхээр гоё шээ. Ер нь Game of Thrones ихний 4 season да тэгээд epic талаас бол 6 season 6-аа ер нь бол
давуулахаар за зарим хэсэг дээр нь бол ингээд тэр хэмжээнд байхаар юм гоё чанартай хийсэн санагдсан диалогын шинүүд ялангуяа үнэхээр бас одоо season 2 дээр биш эпизод 1 дээр жишээ нь Daemon Targaryen Viserys 2-ын тэр хоорондоо муудалцдаг хэсэг байдаг ч юм уу. Эпизод 2 дээр одоо хин Rhaenys Rhaenyra 2-ын шин байдаг ч юм уу те. Ийм бүхэн бол үнэхээр гоё хийсэн санагдсан. Тэгэд луунууд те. А хоёр том луу гарсан байгаа одоогийн байдлаар. Энэ зурвал дээр яг энэ цаг үед Viserys хааны үед 16-7 луу юунд Westerost тэн байгаа гэж бол ярьж байгаа. А энэ дээр Craxis гарсан. За Craxis бол Blood Worm гэж одоо worm гэхэр хорхоо л гэсэн үг лээ те. Цусан хорхоо гэдэг юм. Одоо хочтой юм. Луу Craxis хиний Demon Targaryen. За тэгэд энэ болохоор ягаад тийм хочтой тэгээд юм жоохон одоо метафор making демоныг өөрийг нь илэрхийлж байгаа метафор маяг ямар гоо гэхээр яг бусад лунаас өөр юм нарийнхан урт хүзүүтэй тэгээд юм дуу гарч чаддаггүй дуу гарж байгаа нэм сонин дуу гардаг те бусад луу шиг одоо ингэж чан гархиж ингэж одоо ямар гэх юм дээр архих гэдэг нь юу гэдэг вэ тэгэж дуу одоо шүрик хийж бол чаддаггүй юм сонин дуутай одоо эпизод 2 дээр хэрэг анзаарсан байх юм л байгаа а тэгээд тэр нь одоо демоныг бас тодорхой юм жаанд илэрхийлж байгаа гэр бүлээс жоохон одоо өөр а тэгээд бас яг одоо ахтайгаа Viserys-тэй санал нийлдэггүй, үзэл бодол нийлдэггүй, зөв зөв бодлоос том асуудал байгаа тийм нийлдэггүй. А тийм нэг жоохон гадуурхагдах юм шиг тийм. Кортос бол гадуурхагдаад байгаа шүү дээ тийм. Тэр бүхнийг бас илэрхийлж байгаа. За хиний Ренерогийн луу гарсан Сиракс тийм. Сиракс бол Ренерогийн луу гарсан. За Dreamfire-ийн талар бас юу яасан? Дурдсан Dreamfire-ийн гарсан тэр өндөг мөндөг гэдэг. Тэр бас цаашгаа ер нь холбоотой юм байгаа. Тэр сонорхолтой болох гэж бодож байна. Ийм байсан. За тэгээд Кристен Коул мол гэдэг ингээд бас цаашаага нөлөөтэй байх олон дүрүүд ингээ гараа явж байгаа айгуу сонорхолтой юмнууд их байна. За тэгээд яриад байгаа уушаа дуусах болтой. За Рамин Жавадыг хөгжим өгч юм. Хөгжим үнэхээр мундаг байгаа. Тэгээд үнэхээр гоё байгаа. Рамин Жавадыг уушаа муу юм хийж үл байхгүй. Одоо Westworld Season 4 би үзээ явж байгаа. Сайхан дууссан. Season 4. Тэгээд тэрэн дээр бас Рамин Жавад яаж байгаа. Бас үнэхээр галзуу хөвөр байгаа. Рамин Жавадыг хөгжим. Тэгээд тийм болохоор улам л гоё яваад байгаа гэж бодож байна. Тэгээд одоо хүлээж байгаа зүйл хэм бол Сиснек Корлес Виларионы цаашаага Stepstones гэж одоо газар руу урагшаага явна тий. Тинчээг ямар одоо дайн хийх нү одоо Crab Feeder гэж одоо сая том одоо эсрэг дүр орж ирлээ шүү дээ тий. Эпизод 2-ын төгсөлт тэрнтэй одоо юу болох нь тэр Crab Feeder гэж ямар дүр байгаа гэдэг. Ер нь тэр Stepstones гэдэг байгаа газар юу болоод байгаа тий. Өмнө хэсэгт. Тэгэхээр тэр одоо тэр чинь одоо ингээ Westeros-ын далайн одоо хамаг том 8 явдаг тий бомб одоо бомбд бол биш яг зүгээр ингээ хамаг одоо Панами хоолоо шиг ч юм уу тий Suarez-ийн хоолоо шиг иймэрхүү юм байгаа хгүй тий нарийнхан бол биш л гэхдээ ID юм тий дэлхийн ач холбогдол гэдэг утгаар тэр канал дээр дайм болоод байгаа тэр канал дээр хүн ингээ эзлэх гээд байна тий ацгнад үнтэй чи хаа маа гарч маа боо юм болно тий өнгөт тэр юу болж байна за тэрэн дээр Daemon хин хоёр Corlys хоёр юу болох вэ гэдэг бас айгуу сонорхолтой ийм байна. Тэгэд одоо цаашаага яг зүгээр time jump нь л жоохон санаа зовж байна. Яг жүжигчд гэдэг утгаараа яг чанар одоо жүжигчдийн чадвар биш зүгээр нь өөрчлөгдөж байгаа гэдэг. Ийм л байна. Яг өөр бол нэг санаа зовж байгаа юм алга. Ер нь бол байж болох хамгийн сайн эхлэл гэж бодож байна. ертөнцөө суурийн тавилаа дөрүүдийг нь танилцууллаа. Хоорондынхаа конфликтийг танилцууллаа. Цаашаа үүсэх асуудлын суурийг нь тавилаа. Үзэгчдэд одоо юу гэдэг нь Fire and Blood уншаагүй магадгүй бүр Game of Thrones үзээгүй хүмүүст сонирхолтой байж болохоор гоё ихлүүлсэн гэж бодсон. За Game of Thrones үзсэн мөртлөө энэ Fire and Blood модыг уншаагүй магадгүй унших сонирхол баг зүгээр номнодын ч уншаагүй тэгээ зүгээр л зурлаа үзсэн хүмүүст ч гэсэн хангалттай гоё сонирхолтой байж болохоор тавилаа. Тэгээ зарим нэг деталууд гоё байлаа тий. Одоо чинь номон дээр энэ ч болоо хэзээ ч дурдахж байгаагүй нэг деталь чинь Viserys хэнийг Rhaenyraг одоо өөрийнхөө залгамжлагч гэж зарлахаар босноо шийдсэнийг хэлэхдээ Valerian the Black Dreading одоо галын ясны урд тий ярьж байхдаа хэлдэг тий ингээд юуны Aegon the Conqueror-с эхлээд анх Aegon-ос өмнө чи хин гэдэг үлээ нөгөө Valyria-гаас Dragonstone руу нүүсэн Targaryen тий нөгөө зүудлээд ирдэг хараад а тий тэрнээсээ хойш одоо Aegon хаанаас хойш одоо өнөөдрийг намайг хүртэл ингэж юу яасан юм аа одоо нууц ингэж юм нууц мэдээлэл бол дамжиж ирсэн тий тэр мэдээлэл нь юу вэ гэхээр ингэж дэлхийн ирээдүйд ингэ сүнэх магадлал өндөр байгаа тий а тэр том сүрэл дараагийн том сүрлээс одоо тарга юу юуд Seven Kingdoms бол нэгдэж байх шээ нэгдсэн байх шээ нэгдэжээч тэрний эсрэг тулд нь а тэгээд тэр үед бол эзэн хаанаар хат эсвэл хатнаар
Targaryen байх хэвээр гэж ярьж байгаа. Тэрийг бол ингээд Song of Ice and Fire гэж байгаа гэдэг ч юм уу. Тэр мөр бол айгүй гоё дитэйл. Тэгэд энэ тэр бүхэн дэс яг бүх юм бол энийг дагах ерөөсөө шаардлага байхгүй. Энд чинь өөрөө бас факт юм ном биш. Яг ингээд хүн хүмүүсийн ярьсан юмны талаар ингэж ярьж байгаа юм өрнөлөө. Тэгэхээр ер нь бол заавал бүх юм бас халгүй гол дитэйлудаас босно. За юм байна. За тэгэд жоохон замбрааг өрсөн бол sorry би бүр яг 2 эпизод үзчихэд ялангуяа эхнээс эпизодыг удсан болохоор яг ингээл энэ тэгсэн энэ plot point гэж бүх юмыг ин яг сонорхол байсангүй. Ер нь хаанд орсон орсноороо зүгээр гоё гоё дараалаад ярьчлаа. А тэгээ дараагийн эпизодыг мэдээж ярьдгаараа ярина. Хэдүүл эпизод болгоныг нь тусдан дараа нь яриад ярахаар илүү гоё деталтай болоод ирнэ гэж бодож байна. Одоо Tourney хэсэг мэсэг үнэхээр гоё юмсан дэс анийх төр Kristen Cole дэн Damon 2-ын толж байгаа хэсэг ч юм уу. Эпизод 2 дээр Dragonstone дэн нүүр тулж байгаа хэсэг тий. Тэр хэсэг бүсэг бүр үнэхээр тасраа гоё байсан. А тэгэд сонирхолтой нь одоо энэ 5 дахьд өглөө 9 цагаас Amazon Prime дээр Lord of the Rings The Rings of Power сурлын эхний 2 эпизод гарна шүү хүмүүсээ. Amazon Prime Video дээр. Тэгэхээр тэр өдөр би бас одоо энэ 5 дахьд Lord of the Rings The Rings of Power сурлын эхний 2 эпизод дээр review-ийг бас ер нь бол бичэн. За тэгэхээр хагасанд нь гарах нь уу? Юунд нь 5 дахьд нь бичлэг маань гарах нь уу? Тэрийг бас харъя. А тэгэ дараа 7 өнөөс эхлээд House of the Dragon юу хоёр The Rings of Power хоёр зэрэг review хийгээд ямар ч байсан явах нэ. За ийм байна. Тэг хамтаасаа бүгдэн баярлалаа сонирхолтой байсан гэж найд чинь та бүхэн манд донешн хийж дэмжээрэй. Instagram дээр дагаараа. А тэгээ Valar Morghulis show маань бол одоо дахиад тогтмол ингээд явах нь байна. А тэгээ дэрэс нь House of the Dragon цуврал өөрөө эхний эпизод гарсны дараа 5 өдрийн дараа Season 2 гарна гэдэг нь зарлагдсан. За тэр бол бас маш гоё мэдээ. Ер нь бол яг Dance of the Dragons-ийн гол юм шүү дээ. Энэ цуврал гол юм тэр нь те хоорондын тулаан. Тэгэнгүүт Dance of the Dragons-аар хийн гэх юм бол энэ цувралыг бол миний бодлоор юу явах гэж бодож байна. Яг нэг 3 юм уу 4 season-тэй л хийх болох гэж бодож байна. Яг хуу мэдээж HBO бизнес те. Бизнес хийдэг газар яг бизнесээ бодоод жоохон урт явуулхаа бодоод магадгүй дараагийн цувралын хөгжүүлтийг тааруулахаа бодоод 3-1 season илүү сунгадаг ч юм уу 4 юм 5 season болгож магадгүй сунгасан ч би бол нэг асуулал надад байхгүй гэхдээ гол нь хитрхи одоо юу гэдэг нь үзэх мэдрэмжнэн дээрээ сунгасан битээ санагдаасаа тэ ингээд шахчиж болохоор байсан юм хурдан явуулчих болохоор байсан юм хитрхи сунгаад хитрхи олон ангитай болох гээд хичээсэн юм шиг битээ санагдаасаа л гэж одоо яг хурц чинь яг үндэ бол А түүнээс шинэ цуврал олон сизэнтэй байхад бол надад сонь юм биш. А миний зүгээр бодож байгаагаар үйл явдлын өрнөлгийг нь бодгоо юм бол ялангуяа энэ сизэн дээр өөрөө цаг үсэрж байгаа шүү дээ урагшаа. Тэрийг нь бодох юм бол бүр 2 цаг 3-аас илүү бараг сизэн байх шаардлагагүй шиг надад санагдаад байна. А тэгэд яг нөгөө юу ягаасаа гэж асууж байгаа. Тэгээ одоо Walking Dead match шиг ингээд sorry дэрн. Walking Dead match шиг ингээд нөгөө дуусах цаг дээрээ оргил дээрээ хэрэгтэй үед гой дуусчихгүй ингээд хитрхи яваад байх вэ гэж санаа зовж байгаа. Тэгтээ хэлэхгүй байх гэж бас найдаж. За юм байна. Тэгээд хамтдаа бүгдэн баярлалаа. Donation хийж дэмжээрэй. Valar Morghulis-аа үзээрэй. Subscribe дараарэ. Like дараарэ. Сэтгэлээ хуваалцаарэ. Тэгээд Instagram дээр дагаарэ. Тийм юм байна. Сонирхолтой байна. Тэгээд удахгүй House of Dragon, The Rings of Power гэдэг төр гоё merchandise юмнууд гарна. Гоё fun юмнууд бас төлөвсөн байгаа. Тэр үед нь бас нэг дээрэ дэмжээрэй. Аваарэ. Тийм юм байна. Тэгээд дараагийн юмнуудаар уулзсаа баяртай.